За баярлаа. За миний хувьд бол жолооч болоод нэг хоёр удаа осол хийсэн байдаг. Нэг нь бол мөлхөж явж хагаад машины араас орцсон. Нэг нь бол мас машинд мөргөлцсөн. Тэгээд харж байхад бол цагдаа тээврийн цагдаагаа хүлээдэг. Тэгээд замын хөдөлгөөнөө нөгөө ослын актаа гаргадаг. Тэгээд даатгалаасаа мөнгө авах гэхээсээ гадна энд гол асуудал үүсгэж байгаа юм чинь нөгөө нэг давхар шийдэгдчихдэг жолооч. Тэгээд давхар шийдэгддэг асуудлаасаа болоод энэ жоохон төвөгшөөгээд байгаа асуудал чинь бас нөлөөлөд байгаа юм биш үү? Энэ дээр одоо хувь санаачлагч ямар тооцоо судалгаа хийсэн бэ? Олон жолооч нар бол ер нь нөгөө цагдаадаа давхар шийдвэрлэхээсээ хаагаад ингээ яваад идэг. Энээс болоод бас хохирол нөгөө барагдуулах юм цадаа болдог зүйл байх вэ гэж нэг ийм асуулт байна. За хоёрдугаарт бол ер нь яг хуу даатгуулагчдын мөнгийг даатгуулагчт нь гэдэг бол их гой сонсогдно. Ялангуяа нэг сая жолоочд бол их гой сонсогдно. 17 онд нөгөө Ленин гэдэг нөхөр чин Троцкий хоёр чин Октябрийн хувьсгалыг ихэд бол газрыг тариаланчт нь өгнө гэсэн ганцхан юм л хэлсэн шүү дээ. Тэгэл тэр өста бал боромшиг сонсоод Октябрийн хувьсгалд гараал бүгдээрээ сайхан амьдрнаа гээл тэгэл баларцсан. Өнгөрсөн одоо хар 100 жилийн түүх энэ газрыг тариаланчдад гэдэг бал боромшиг сайхан өрөөнөөс үүдэлтэй. Сайхан сонсогдно. Сая Сүхбаатар гишүү хэлж байна. Миний хувьд бол суур асуудал нь хоёр хуулийн асуудлыг шийдчихэж ярих хэрэгтэй гэж бодож байна. Нэгдүгээрт төрийн өмчийн хууль. Өөрөөр хэл төрийн өмчт яг юуг оруулах вэ? Тооцох вэ гэдэг асуудал. Жишээлбэл энэ даатгалын мөнгө төрийн өмч мөн үү? Хэрвээ төр оролцох гэж байгаа бол төрийн мөнгө мөн үү? Төрийн өмч мөн үү гэсэн үг цаадгаар. Энэ бол даатгуулагчдын мөнгө. Даатгуулагчдын мөнгө юм бол энэ төрд яаж оролцох вэ гэдэг асуудал. Төр бол эдийн засгт хоёр янзаар оролцох ёстой гэдэг ерөөсөө онол байна. Нэгдүгээрт зохицуулагч байдлаар оролцох. Хоёрдугаарт өөрөө оролцогч байдлаар оролцох. Өөрийн өмчлөлийн асуудал дээр бол оролцогч байдлаар оролцоно. Өөрийн өмчлөлийн бус юм дээр бол зохицуулагч байдлаар оролцоно. Би бол энийг оролцогч байдлаар оролцох өмчийн харилцаа биш ээ гэж харж байгаа. Тийм учраас төрийн өмчийн суур одоо хуулиа эхлээд бид шийдэх ёстой. Эндээсээ улбалаа төрийн өмчийн компани буюу төрийн өмчийн хуулийн этгээдийн хуулийг бид нар батлах ёстой. Яагаад тэгэхээр төр юунд оролцох, эс оролцох асуудал бол төрийн өмчийн хуулийн этгээдийн хуулиараа зарчим шийдэгдэх ёстой. Одоо бол манад нэг төрийн өмчийн 400 гаруй хуулийн этгээд төрийн өмчийн оролцоотой компани байгаа гэж байгаа. Би судалгаа авч үзсэн өнгөрсөн жилдээс хойш ярьж байгаа. 14 эмийн сан байгаа юм бэл. 8 мод огтлолтод зардаг аж ахуй байгаа юм бэл. Энэ төр оролцдог харилцаа мөн үү? Бизнес мөн үү? Жишээлбэл хурим ордон байгаа. Хурим найр зохион байгуулах нь төрийн үүрэг үү? Оролцох. Жишээлбэл энэ суур харилцаагаа шийдэж энэ даатгалын харилцаанд ч оролцох хэрэгтэй юм шүү гэсэн. Зарчмаа ихтэй тогтох хэрэгтэй баха гэж бодчих. А бний харж байгаа бол нэгэнт төрийн өмч биш учраас даатгуулагчдын өмч учраас төр зохицуулагч байдлаар оролцох ёстой болохоос ш. Оролцогч байдлаар оролцох огт харилцаа биш ээ гэж үзэж байгаа. Ялангуяа төрийн бус байгууллага хариулт хангалтгүй бол 1 минут. За 2 цаг гэж. Төмөрөөр явсан гэж. За энэ хоёр гишүүн асуултанд хариулъя. Эхний асуулт энэ ослын тохиолдол харах юм бол цагдаагийн тодорхойлолт шаарддаг даатгалын компаниуд. Ингээд цагдаа шийдвэр оногдуулдаг захиргааны. Тэгэхээр үүнийг одоо шийдвэр авахгүй тулд хуваасаа зөвхүүлээд мөн ингээд даатгалын мөнгө нь компанид үлддэгэ. За энэ тал дээр яг тодорхой судалгаа гарах бол төвхтөө. Гэтэ энэ тал дээр бол иргэдээс бид нар хилцүүлэг хийсэн байгаа. Энд чинь давхарцсан доогоор даатгалын салбарт ажиллаж байгаа хүмүүс, компани одоо эцдүүд, жолоочнороос одоо сүүлийн сар гарын хугацаанд
яг 2000 шахам санал ирж байгаа. Энэ саналуудаа бүгдээр ингээд бид нэ ангилсан. Тэгээ энэ дотор бол нэлээд олон хувийг энэ давхар одоо шийтгдгээ цагтаа ирж. Энийг одоо болиулах зүйтэй гэдэг саналууд ирсэн байгаа. А зүгээр үүнээс болоод нөхөн төлбөр авахгүй байх тохиолдлууд бас маш их гарч нөхөн төлбөр олголтод нөлөөлсөн байж болцсохгүй гэж үзэж байгаа. Ягд бол ерөнхий статистикээр 2021 оны 9-р сарын байдлаар даатгалын компаниу жолоочийн хариуцлагын даатгалаас 28.8 тэрбум төгрөг төлрүүлсэн байна орлогод. А нөхөн төлбөрт 11.7 тэрбум төгрөг олгсон байна. Одоо маш бага гэсэн үг шүү дээ. Энэ одоо хэдэн үе 40-50 хамаагүй доогор. Ингээд ийм нөхцөл байдал нөхөн төлбөрт нөлөөлсөн байж болцохгүй гэж үзсэн. За хоёрдугаар таны асуултанд тантай бол бүрэн санал нэг байна. Энэ жолоочийн албан журмын даатгалын энэ харилцаанд бол төр оролцох шаардлагагүй гэж хууль санаачлагч үзсэн байгаа. Төсөл дээр ашигын бус этгээд байна. Ашигын бус этгээд чинь хоршоо нөхөрлөл төрийн бус байгууллага сангийн зохион байгуулалттай байдаг. Сангийн зохион байгуулалт байх нь зүйтэй юм байна гэж үзсэн. Захиргааны ерөнхий хууль дээр нийтийн эрхцэн хуулийн этгээдийг бид бас шинээр томьёолж үзсэн өгсөн байгаа. Захиргааны үйл ажиллагааг гэрээ одоо хуулийн дагуу хэрэгжүүлж байгаа хуулийн этгээдийг хэлж байгаа. Тийм учраас ашигын бус төрийн оролцоогүйгээр хуулийн этгээд байх хэвээр. Энэ хуулийн этгээдийн мэдээж удирдах байгууллагыг нь байгуулах хэвээр. Энд чинь бол одоо бодлого тодорхойлж байгаагийн хувьд автоверийн салбарын бодлого тодорхойлогд явж явах хэвээр. Ягаад гэвэл энэ орлого чинь өөрөө жишг нь даатгалын утга санаа ч гэсэн тэр одоо өөрөөр хэлбэл бас өчигдөр зарим гүшүүн философ гэдэл энэ ослыг бууруулах энэ даатгалыг бүрдүүлж байгаа олонхын эрх ашиг цаанаа байгаа. Цөөнх нь осл гаргаад олонхын бүрдүүлсэн сангаас зарцуулагдаж байгаа. Гэтэл олонход юу өртөх вэ гэх юм бол тэр осл гарахгүй байх нөхцөлийг бүрдүүлэх, замын хөдөлгөөний аюулгүй байдлыг бүрдүүлэх. Энэний тулд мөн бодлого хэрэгжүүлэгчд өөрөөр хэлбэл даатгалын салбарын бодлого хэрэгжүүлж байгаа сангийн яамны төлөөлөл, за зам тээврийн яамны төлөөлөл, зам тээврийн одоо бодлого хэрэгжүүлж байгаа учраас одоо энэ сангийн удирдах бүрэлдэхүүн гэсэн үг шүү дээ. Үндэсний зөвлөл гэж тодорхойлсон байгаа. Нийтийн эрх зүйн хууль этгээд. За ингээ үүний зэрэгцээгээр тээврийн цагдаагийн газраар ягд бол ослыг бууруулах шалтгаан нөхцөлийн бас энэ бодлого явж явах хэвээр. Тэгэхээр нэг талаасаа бас төр далав хашиж байгаа албан тушаалтнууд одоо болоод байгаа. Тийм учраас үүний зэрэгцээгээр бас тодорхой жолооч иргэдийн төлөөллийг оруулах хэрэгтэй гэж үзэж байгаа. За хилцүүлгийн явцад өшөө дахиад одоо даатгуулагчдын эрх ашигийг хамгаалах холбоо, даатгагчдын холбоо гэдэг энэ субъектуудыг бас өргөжүүлээд харилцан хяналтыг нь тавиад ингэж явах бас боломжтой гэж үзэж байгаа. Тийм учраас үүн дээр бол төр ямар нэгэн байдлаар оролцохгүй, энэ нь бол төрийн ямар нэгэн өмч байхгүй ийм одоо байдлаар томьёолсон байгаа. Төрийн оролцох хязгаарлалт юм шүү дээ. За Батөрийн их хөөр гүшин тодруулж байна. За одоо тэгэхээр яг төрийн бус байгууллагын хууль руу ороо явчихж байгаа юм. Төрийн бус байгууллагын хууль маань шинжлэх шаардлагатай. Төрийн бус байгууллагыг хоёр ангилдаг, өөртөө үйлчлдэг, нийгэмд үйлчлдэг. За тэгээд сайн дурын шинжтэй байдаг. Энэ бол ашиг олох зорилгогүй учраас сайн дурын шинжтэй. За хэрвээ энэ хариуцлагын даатгалын корпорац нийтэд үйлчлдэг хуулийн этгээд болвол энэ сайн дурын шинжтэй ажил гэсэн үг. Өөрөөр хэлбэл энэ буян түүл гэсэн үг. Буян түүл. Энэ буян түүл мөн үү? Сайн дураараа одоо хийх гэж байгаа энэ буян түүл мөн үү? Энэ шинжийг агуулж гин үү? Зорилго нь. Зорилгын өөрөө бил харах хэрэгтэй болчихж байгаа. Одоо манай төрийн бус байгууллагуудын хувь шинжлэхтэйгүү учраас одоо худалдаа ажилтны танхим, хуульчдын холбоо, үйлдвэрчний эвлэл, залуучуудын холбоо гэсэн хуульчлагдсан хэдэн л За төр өөр хайж байгаа юм шиг. Хууль санаачлагч хэрэл. За тодруулгад хариулъя. Сангийн зохион байгуулалттай байгаа. Сан гэдэг бол хуулиар бас тодорхой зохион байгуулалттай байгаа шүү дээ. Захиргааны ерөнхий хуулийн 5-р зүйл баха. Нийтийн эрхцүүн хуулийн этгээд их томьёолсон байгаа. Энэ бол ямар нэгэн буйны сайн дурын хандивийн байгууллага биш шүү дээ. Захиргааны эрхцүүн одоо хуулийн этгээд бол захиргааны үйл ажиллагааг гэрээний хуулийн дагуу гүйцэтгэж байгаа этгээдийг хэлж байгаа. Энэ чинь цаанаа захиргааны үйл ажиллагаа яваад байгаа байхгүй юу? Албадлагын журмаар албан ёсны одоо албан журмын даатгалын үйл ажиллагаа явж байгаа шүү дээ.
үүнийг одоо нөхөн төлбөр одоо бусад зүйл зарцуулах. Тийм учраас энэ дээр бол захиргааны тодорхой агуулгатай үйл ажиллагаа явж байгаа. Захиргааны нийтийн эрхцүүлэн хуулийн этгээд захиргааны ерөнхий хууль заасан нийтийн эрхцүүлэн хуулийн этгээд үүнийг гүйцэтгэхээр заасан байна. Да, генерал.